эгэлжирийн хүнээс хэтийцэн ухаан чадвартай эгэлжирийн хүнээс давсан авгаа гавьяатай хүнийг агуу их хүн гэнэ. Агуу их хүн мөнч хүн. Хүн төвөр хүмүүнч чанар бий. Хүмүүнч чанарт ер нь буурай тал байдаг. Агуу хүнд гатаа зүтээ сэжиг ажиг байдаг. Агуу хүн омрохыг бардам харгас хэрцгээ байдаг. Агуу их хүн бол мөнч мэрэгэн ухаант нь тийм болохоор сая агуу үйлсийг бүтээж чадсан юм. Арван долдугаар анги. Бүгін сүйлөм. Сүй энэ хүмүүсэг таних уу? Энэ болвоос 8 аймгийн хашир данжин хөксүү сабраг байна. Энд ордны торгон тэргүүд болтлаа. Харин энэ таян хаан. Ачийн та. Сом. Амин газрын оноогүй юм штий. Нэ зэвэрэ богсон хэн сом доол усэ юм. Хөксүн тосхын сом амин газраас хол шүү лээ. Тогтсон бүр өсчихсэн байгааг харахгүй байна. Үнгэлдэг нь хагарч гэж лээ хөөс. Тас. Татаа тунгаа байна. Энэ юу юм бэ? Энэ бол бас 8 аймгийн бичгийн хэрэгтэн сайд хүн. Бид хэдэн улсын хил өвчин мэддэг. Хан таа. Өчлөг хүн тайд жаму, жаха хамбу, өчр, алтан, тогтоо, сэнгүм нарын хүрийг олсонгүй. Зөв төвчдөө наяа нарыг зэрэг аваад араас нь нэгж хоо гэж хэлмэлээ. Найз. Хантаа нь өөр юу айлтгсан бол? Ямуу хатаа таарлах юм бол амьд үлдээж чих гэж захирдун. Хантаа! Эр одоо явах замгүй болсон мөнх тэнгэр гэсгэн үз. Хаан! Хаан гэдэг нь Хатаа тунгаа, чи наа шангирд суугаад? Би язар хүлээ, наа гэсэн таян хааны эрдэн суудр байна. Би суу гэсэн бол суух дун. Мэдлээ. Болж бай. Отоноос эхлээд Хаанар эдмэсэн төвч дайдахгүй боллоо. Хаантан, үчилүг, өчир, тогтоо бих, тэрний хүү барайг байгаа штэ. Тийм шүү хаан аваа. Одоо тэднийг алдаж яасан ч болохгүй. Тэр таанарт хамаагүй хэрэг. Одоо таанар, энэ өвгөн эрдэмтэн багшаас уйгар бичиг сурах хэрэгтэй байна. Багш таан хурдан мөрөг. Танаа тумаа багшаа.
Таава. Энийг сураад ямар хэрэг байгаа юм бэ? Өгдөг гэж байна шүү. Надад үгүй багш. Хантан, юу болов? Хаян хааны гүрвсүү хатныг олзуулсан чинь таны баг хатан болгож өгөөч гэж гуйж говшаад байх юм. Хаян хааны хойд их гэхдээ хөвшин жаванд байгаа байлгүй дээ. Маш наваад ир. Гүрвсүү хатан аваад ирээрэй. Дорд гүрвсүү би хаан эзний амрыг айлтгаж байна. Арайч хөвшин жаванд болчихоогүй юм байна. Чи тэгэл эрхэмсэг гүрвсүү хатан мөн үү? Дорд би гүрвсүү мөн байна. Ээ, манай монголчуудыг муу ухай үнэртэй гэж доромжилдаг гэсэн байхаа. Эсвэл өнөөдөр яхаар хаан эзэнт нь бүхэлдэж байдаг үлээ. Хаян хаан бодвол ухаан дорой нэгэн байсан. Сэтгэлийн амиржуулахын тулд би хаан эзэнт танаа үйлчлэхэн зүүн хэрэг болсон. Шулуухан хариулж байх шүү. Миний хувьд дахиад нэг багатантай болоход татгалзах юу байх вэ? Харин чиний ариухан хамрыг удирлах болов гэхэд айж байна. Хаан эзэн таны жинхэнэ эр хүний үнэрийг харин хамар нь үгүйлдэг болох байлгүй. Надад сайн харж байгаарай. Мэдлээ. Яваарай. Хасан, ертөнцийн эзний нэрийг бодож намайг бихий удаан хүлээлгээрэй. Санаа зовдгоо. Би тааламжтай хариу өгөх болно. Дээр үсүнг барьсан уу? Октоо хатай зүг баруун яруу дугцсан юм. Охин нь яасан? Хан тан, хиний охин хэрэв? Мэдээж дээр үсүний охин байж таарна шүү дээ. Аавтайгаа хамт яваа байлгүй дээ. Тэр хоёрыг алдаж болохгүй шүү. Наая тэдний хойноос явсан. Явцгаая. Өгшөрч дээ. Морон хоног яваад хамаг бий шахих нь өтдөг болсон байна шүү. Замдуур хичнээн олон хүн өгснийг хараа мэддэ. Бид баруун Ляууд амжиж хүрэх аваас дээдийн зол тэр байлгүй. Бидний харьяа тэргэд ийм цөөхөн болохоор баруун Ляу улс бидний хүлээж авах болов уу да? Баруун Ляу улс хүлээж авахгүй бол тангууд уйгрын хамт улс гээд байна шүү дээ. Айр усун ийм цайхан охинтой болохоор тэдний хувьд том бэлэг болох байлгүй. Ивгүүрхэж байх шүү. Гадаа унтраагаарай. Монгол тэргүүд одоод үзчихнэ. Юугаар дээ. Монголын тэргүүд харанхуй шинээр уудаар бидэрч явахгүй. Би айхад байна. Айхадгүй. Монголчууд энэ үл рүү ирч чадахгүй. Би тогтоо худуу баруун Явгийн вангаас айхад байна. Бид нар яагаад заавал тийшээ зогдох ёстой юм бэ? Очоод тэмүүчэнд буугаад өгчээ л дээ. Тэхүү аваа. 20 жилийн өмнө тогтоо хүүдийг нь тэмүүчний өртөө үжиг булааж авах и бас л явуулцсан. Тэгвэл та буруугүй юм байна шүү дээ. Тэмүүжинд тэгж бодооч юу, үеч юу. Нэрэнч тийм дээ. Хайртай хатны дулаан гэдэг элэг зүрхийг өмлөхөөс өөрц юм байх юм. Өрт 9 сар мэрэгдэд байснаас болоод зүч төрсөн гэсэн. Тэрнээс болж Сэнгүн Тэмүүжинтэй ураг барилгаас татгалцсан. Эмүүчин тэрэнд нь их өширгсэн болно. Тэрнээс авч байдал уламж дордсон юм.
улаа чи унтчихсан уу? Үгүй. Тэмүүжний урдын өшөөг мартахын болохын тулд аав охин хоёр жаахан хохирч мэдэх юм энэ. Тэгвэл та жаахан ч гэсэн амар тайван байх шүү. Би таны төлөө үхэхээс ч бодохгүй. Тэхийггүй л дээ. Харин охин ол гондохон байна. Тэмүүжин дөч гарсан нэр хүн. Аав, та чи юу гэвэ? Чи тэмүүжинтэй суухыг зөвшөөрөх. Энэ чинь том сайн хэрэг байна. Жанжил та энэ хэрэг бүтээн өгтөв. Тэр болно. Харин чи ганцаараа явбал ийм самуун цагт тааралцсан тэргүүд чамайг хорлож, охин нь ч хорлож магадгүй тул би таны хөргөж өгнө. Чи манай энэ хүрээнд байж ба. Би эхлээд тогтоог нэхэн барьж аваад дараа нь хоёулаа Чингис хаантай уулзъя. Энэ нэг сайн хэрэг гэж хав байх уу? Улаан, Наяа Жанжинд талархал илэрхийл. Наяа Жанжинд талархлаа? Ингэж ясрах хэрэггүй. Хэрвээ хулан хааны баг хатан болчихвол би сайд барлаг нь байх болно. Энэ үнийг даахгүй болно. Айх өнөрч дээ шүү. Сайн идэж амнаа. Муу санхар өмхий боолууд. Та нар хэний харьяа сэтгэл мартаа юу? Надаас нуугаад ийм сайхан мах удрах санаатай гинэ. Би арай ухчихээгүй байш. Муу сан төлөгнөөд. Төлөгнөөд. Өөдгөнтөд. Та нар аан гэж бай. Энэ хоньны махыг болохоор нь та нар ам хүрлэггүй надад дээж инүгөр. Энэ жам ухас болоод эхнэр хүүхэд эд малаа хаяад гарсан. Итгэл өмөх махнаас болоод ингэж уурлж байгаа гэж. Өөрөө залбин охноос дор болчихсон байж. Бид жадраанаас Хэрэд аймаг руу дараа нь 8 аймаг руу дутаан очсон. Одоо бас хаашаага явах гэж байгаа юм бол доо. Ястай шуурган дуруудсан хонь шиг хамтхан зүгрүүгээ явж явах шиг дээ гэлээ. Юу лээ? За за хэлэхэ боллоо. Ийм хэцүү байхад юундаа үг хэлээ тэнэ дэг юм ди. Жам ухын өштөн дайсан хэм билээ? Мэдээж хэрэг тэмүүжин штий. Тэгвэл бүгдээрээ жам ухыг баривчилж аваад тэмүүжинд хүргээд өгье. Тэгвэл хэсэн тэнүүчлэх хэцүү хувь зэянасаа аврагдан шүү дээ. Айгүй бол зуутын дарга мянгатын ноёнч болгож магадгүй. Алив зүв, хөдлөө. Мөн та нар чи яах гээд байна? Яаж байгаа чинь энэ? Та нар алагтаас айхгүй байна уу? Тэмүүжин харин чамайг л түрүүлж алах байлгүй. Намайг тань гэж биш үү? Амнасаа үүдсэн залгнууд хурдан тавиадах намайг. Мөн сан баатууд намайг тавиадах. Монголчуудаа хурдан даашаа ирээрээ. Бид жамуухыг барьж чадаа. Антан!
хаантан. Эдэ танар босцоо, босцоо. Сота. Хаантан таян хааны ордон гэзэл суугаад 6 хүн жин. Танд яагаад ингэж оройтч ирдэг билээ? Бид нара 3 хоногийн өмнө наяа жинчний хүрээнд ирээд тэнд 3 хоног саатчихсан билээ. Яадаг нэ? Наяа чи бид нарыг 3 хоног хүрээнд хануусан хэрэг үү? Тийм хаантаа. Яадаг нэ чи? Чи ямар учиртай холон гэгэртэй байлгсан? Хаантаа би энэ наяг баривчил. Авчиад бэлгүүтэйгээр чанга ял толгон байцаалга. Хэрвээ өчүүхэн төдий ясуу савирсан байвал цариг дахих хэрэг нь ураа гэж мэд. Байцаа. Хаана? Наяаг яг энэ танд зөвлөдөшгүй үнэнч зүтгэлтэй жанжин байлээ. Та тусыг усаар хариуч яахан болох үлээ. Чи яах дараа нь тэрний төлөө ингэсэн санаа зовдох юм? Гадаа үзүүштэй хэрэг мөн тохгүй байгаа тул та гарч яахгүй юу? Жаа. Чи тэгээд би тэнгэрээс таяасан. Эцэг ихээс төрсөн ариун биеэр наяа жанчны гин нүгэлгүй батал суугаа. Наяа, чи ямар үл бүт хэрэг хийсэн бэ? Чихэ гудаг. Чи намаа уншиж үсгээ бичихгүй наашаа ямар хэрэгээр ирсэн блэ? Би хичээл намаа уншиж датчихсан болохоор хэрэг хэрхэн шүүдгийг үсэх гэсэн юм аа. Хараад байх юу байсан бэ? За яах. Чи хайжууд үүмэлгүй харж байгаарай. За. Ная. Чи хаан гэдэнд халтай ямар хэрэг өдөөснө үнэн мөнөөр нөчвөл би чиний арьсмахыг зовоохгүй. Би тогтоог хүүтэнь барьж ирч чадаагүйгээс өөр хин нүгэлгүй л дээ. Чи бас би өмөрг санаа тагнэ. Зовлогоо зулгалах чинь дутаад байгаа бол үзүүл яадаг юм л дөө. Чи хулд яаж ёсгүй загинснаа хурдан хэлээч. Надад хэлэх үг байхгүй. Надра сайн нанчаад үг. Байдараа. Билгүүтэй хаа. Та хүнээс ингэж байж үнэн үгийн дуулан гэж үдээ. Чи юу гэж донгосоод байгаа юм? Наяа. Дарагч танаас яг юу болсныг ярьчихал гээд байна шүү дээ. Бодол хуурмаг үг хэлж болохгүй. Тэгвэл таны үнэн мөн тодорч үйлдэлсэн гэм нүгэлт чинь тохирсон яг зэм оноох болно. За илүү үнэн өч. Надад үйлдэлсэн гэм байхгүй. Харч ялгуурт надад хаан эзэн жингсэ хайрлаж хүмчлээсөөр хар санаа байхгүй. Хайр улсаас олзуулсан хацаргуу өгөхөд хатир сайт мөрдийг хаан эзний юм гэж халдалгүй сахдаг билээ. Эргүүтэй. Хаа хаа. Наяа минь бастаа. Би чиний чин үнэн чийчин болгож төмтийн ноён болголоо. Наяа чи төмтийн ноён боцоход хаан эзний хишигт мөрөхгүй юм уу? Наяа. Би чамайг энэ дүү сансан байна. Бэтгий надад уурлаарай. Наяа, эзний хишигт мөргөөч. Хишигт мөргөё. Наяа. Үчи яах гэж сүгдөөд байгаа юм те? Урд яваач. Муу цайдаг чи үнэхээр аттай байна шүү. Харахгүй л өөл үн шиг өргөмжлөх юм дөө. Одоо. Би цаата
나 약진 솔로 축선 주대. 다 혼이 건들쳐도 솔직히 이걸 응그러져겠죠. 내 대리에게 동태 너인 받은 어금제성 뭐다 외치대지. 나한테 대기했지 저놈. 니네 어드림 받아도 신인 두드 왔음 아무래도 손 돌아먹으라 되겠군. 남아고 호라고 이게 빅일 피죠잉. 남아고 도저히 신비 이렇게 굳으셔. 왕한테 함께 안디아와도 참담 참태 다슨 들쳐야 소식 이 참을 마트 쳤다고 어디 굴세. 한다 네 지금 뒤로의 소식 다니고 마트하고 쇼 다니고 뒤로의 아이들 소식 뒤로는 뭘 하다 알고 들고 버리라 겹치질래. 아, 다 동거하기는 샤빈나 쪽으로 너무 너든 벗은 말이지. 예지기신 샤워를 벗어내대. 항, 아와. 항, 아와. 항, 아하. 좋다, 좋다. 쟤 호떡도, 에르그 따라가 쇼흑된 쟤, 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 여기 된지 너무 사인 오죽고요. 아, 사이고, 그거 제법 정말 쉐이트는 그지 못해라. 흰 남은 너무 오죽고 있는 그지원? 대신 한타. 인 샘들인 돈 다서 시시 호떡 어그대 허이름다 함기 희시 죽을 때니 엄쇼. 왜 그러면 시일 때 사인 솔사. 어따 통과? 그 익조단 봤다. 에게 딘 월급을 비치게 야세게 니가 요 지금을 했는데 한타 다 월급을 우스게서 우리가 나온 몽골 비치게 자꾸지 못하고 그저 소주에는 에메 여기 되게 있잖아 주인 나나의 몽골 아고 터몬 수월로 어린 기슨 비치고 있었고 그저 못하고 어찌대 세리긴 도샷 어찌 자아트가르가 흑스르길 때울 서른 더군 하리찬 아문다샤 땡기친 막저리를 히디에 왔으려고 한타 이 대니 사나이가 어떻게 되냐? 이 조사 어릴 때 엔 도화 이후 박사. 몽골 초두서 흥 슐기승 헬브레 트리엔 도샤 월차 바다 대렛사가 엠조다 내린 허리야 꾸쇼. 에메. 송골사 능샤 외칙대. 아스톤 오서 돌치 외칙대. 당구도도 더욱 외칙대. 울그르게들 지지고 소틀 어린 외치고 색대 와이하다. 이후 몽골 올신 토드가 털 이치 그리긴 그때 몽골 위치 그 시대 왜지 나가 돌고 이제 에이 뭐 지라서 왔다 몽골도 생각 그렇다고 왔죠. 나다 동가 제인 아지대 암조지 샤토 비 찾는 게 좋았죠. 삶에 점도에 어르드 쳐다다 다들 하차이 제 만에 몽골 조된 그저 투문 건도 돌아서 그닥 이치리 이 그때가 왔다 나로의 돌금 못하겠 에이 노동 샤위나르다 에니 저리긴 젠지뜻다 자아치소라 Ран нээд монгол хүүхдүүдийг бичгтэн болгох их үйлсийг эхэд үүлэгтэн. Эдэд орчид болон маньхиад нар шиг бичиг үсэгтэй болвол түүхэн үйл явдлаан тэмдэглэн үйл дээдэг болно. Бас чи надад тэр үсгээрийн алтан тамаг, бич зарлаг нарын алтан гэргээ урлууж өгөөрэ. Өөрөөр хэлбэл чи надаас алхам чолдохгүй нь шүү. Дээрх бүхэр нь чи удирдан гүйсгэл. Танаас алхам чолдохгүй бол бидэнд хэдийдээ бичиг нам заахулж байна. Та ч гэсэн унтаж ямар чадхаа байж дээ. 알함 철도포이 기득은 어이르 샤드르 덧는 여와라 에기스 우탁다임 덧네 수시 야다 그지 알함 철도포이 헤레이트 임식이 없을데 괜히 쩔기 있대 우구야 한타 덧니 암나 송스 우구 왔고 몽글초대 흡 자석 호여드 발주와 호칠때 피메스 우구 칠스 우구부르텐 인태웬 한탕 한탕 한탕민 즐기르기 즐기대 한탕 зэвүүдэ янтан сайхан мэдээтэй ирсэн бололтой цайд миний олж тогтоолсноор сингүүм өнгөрсөн жил 8-1 овгийн агтагчд алагдсан байна баастай мэдээ байна эгөөд хүчил өг алтан хучир нараа яасан зүв байдэ хачин 40-тэй нар араас нэхэн утсан харин би жамуухын тухай дуулах сонинтэй ирсэн шүү тэр хаана байж юу би тэрнийг аваад ирсэн цаатай чинь би тавиад явуулчихараа гэж хэлсэн юмсан чи миний зарилгыг ойлгоогүй хэрэггүй ойлгосон. Тэрнийг би биш. Зургаан жадраан хүн бариад надад түргэж ирсэн юм.
Эрнийг барьсан нь мөнх тэнгэрийн таалал байсан юм байна. Ийм өөдгөө амтнаас түмэн олон ургалгүй явах үү? Нүглэн үдээрэ гачтай. Тэрнийг хараах хэрэгтэй. Тэр их сонин хүн. Зүрх нь ямар бол? Зүрх гих юм байхгүй л гээд чи. Байгаан та. Гэхдээ харин хар байх. Хан ичиг минь өөрийнх нь сэтгэл заргаар амьдарын чанар таарна. Ямуу хоол миний ханд бас ачтан минь байсан удаатай. Тэдсэн бидэг ухаанараа нэгэн том аймаг захираад явчих тэнхээтэй хүн байсан. Өгдөрөн очиж уулзъя. Чихи утга. Хаан эцэг жамуухад ямар ял оноох учиртай? Үхэх ял. Гэхдээ манхиад болон зөрчдийн хаадууд ялтныг өршөөж хилтрүүлэх хэрэгтэй байдаг юм шүү. Тийм болохоор жамуух үхэх гэж хөөж магадгүй. Шал дэмийм ярих гэж. Үхгүй гэвэл амьд үлдэн гэсэн үг үү? Би үг нь ойлгомжтой хэлсэн юмсан. За за, хичээлээ эцгий. За за, тгий. За тгий. За нэрэ, хичээлдээ орцгоё. Саяхан хааны ордон үнэхээр сурлаг юм гэж шорон хүртэл лот байгуулсан байж. Хэрвээ таргуудаа ийм шоронтой байсан бол би 16 байдаан ертөнцийн мөнх усыг үзэх байсан биз. Хаантаа, жамуухыг бид байсан. Гэтэл энэ зэв жанжин чинь бидний шагнах нь ойдгоо энд харчлаа шүү дээ. Тэгэд яасан хэрэг үү? Ар хэрэг хатар нухсыг барьж байна дүү. Харц бол хан эзэнтэй халддаг үү? Ийм байдлаар өвдөрч яахан болох вэ гэдэг би эднийг хорчихсан юм. Би зэвийн санааг дэмжиж байна. Бор хэлээ борлог нухсыг барих болов. Боод зарц бог дэлэндээ босч халдав. Ийм хүмүүс бидэнд ч гэсэн үнэнч байж чадна гэж үү? Зөвхөн Эднийг гаргаад цавчж орш. Бидний хэлцүүлж байна. Хантаа бидний хэлцүүлж байна шүү дээ. Хантаа. Хантаа. Би яагаад та нарыг хөнөөх гэж байгааг юм уу ойлгож байна уу? Яагаад гэвэл та нар миний 3 удаа журмаар баригдсан андыг надад барьж авчихсан болохоор тэр. Барьцгаа. Хурдан гар. Хурдан гараач. Пандам. Ай. Алло. Оора. Бид хоёр ч 3 жил уулзаагүй юм байна шүү дээ. Ийм болохоор би өөрийн тогтоосон цайрыг эвдэж өнөөдөр нэг сайхан согтож унтлаа. Ой. Чи арай ташаарч байна. 3 жил 4 сар хагас гэж. Торгондоо. Хорин жилийн өмнө чи бид хоёр хаяа дэрлэн нутгалж байгаад чи гинтхэн хэл чимээгүй нүгэд явчихсан. Тийм хэрэг боллоо. Бацаа. Тэгэхэд чамайг шийдэх ёстой байсан уу? Үгүй. Яагаад тэр? Чи өөрөө учир битүү үгээр намайг түнжсэн шүү дээ. Намайг ядуу зүдүүгээд хамт нутгалахаасаа цааргалаа үсттэй. Тийм үгүй юу? Чи тэгээд намайг учир битүү үгээр түнжсэн гэж бодсон хэрэггүй. Битүү үгээр түнжээ зогсоогүй бас эмзэг бодол тэгээд байсан чинь би нэг юм. Ямар бодол гэж? Ээ болохоор алтан ургийн хүн харин чи харь цустай гэдэг эмзэг бодод. Тэгэхээр Монголын хаан бод чадахгүй гэж айсан байх. Тийм үү? Чи бүгдийг мэдэж байна чи. Тэгвэл чамайг нэг дургандаа. За тэгвэл хоёулаа нэг тогтоочих юм. За. Оогоо. Сархад дуусчихжээ. Дахиад нэг дээвэр сархад аваа гэр. Хүн байж байгаа юм. Эзэн хаан хүн юм байсан юм бэ?
харин чи өөрийгөө хараач. Өөр хан хүн чинь ингэж явдаггүй л үү? Хоёула хүүхдэрээ байсан бол хичнээн сайхан байх байсан. Эдэр бага насандаа хоёула урван таанд барилдсан. Чи хардаа Э чамтай солидсан зэрийн шагаан одоо толтол хадгал сар явдаг юм шүү дээ. Би ч гэсэн чиний зөрүүл өгсөн шагааг хадгал сар явдаг. Би ч гэсэн чиний зөрүүл өгсөн шагааг хадгал сар явдаг. Мэргэдэг халдан бүртгийг чинь эргүүлэн авчирчихад хамт та нутаглан үл шингэх идээ бэлтэж, үл мартах үг хэлэлцэн нэг хүнжил нөмөрч, нэг санаа бодолтой явсан. Ёстой л нэг дэргний хоёр хүрдэнд хамт явсан да. Даанч бидний зам мөр салсан шүү дээ. Одоо хоёулаа ойртон нөхөрлөж болохгүй шүү. Үсэх бага насандаа өргөсөн тангараа санагдсан да. Ухаан тамтайгаа уулзахаас ухран томж явлаа. Үгүй ээ. Найман улсын таян хааныг үгээр үхүүж амар айлгаж альва байдлыг мэдэгдэн ач тусан өргөсөн босуу андам юм. Тэр бол элэг нэгтний зүүн совингийн нэрхээр тэгсэн бол. Хамт хоёул нээж арилсан айрамдаж умарцсан сануулж унтсан сэрэж явъя. Өнөө болоход чи өрөөсөн арал болоод өөр санаа агуулгахгүй. Тийм. Нөхцөх цагт нөхцсөн үед нь. Тийм үуч. Чи өдгөө төмөн улсыг төвшин болгож, хари улсыг хамтдхан захирч, хамгийн гидэлсэн хаан болоход их хий дахин бэлэн байхад дэмий надаар юу хий. Намайг цаазлсан нь. Сайн амдрын. Чи бодоод үзэлд. Хэрвээ намайг үлдээх аваас харанхуй шүнийн зүуд болж гэгийн өдрийн гинтэн болж хаан амд чамайг зовоох. Ингрийн чин бөөс, эгмний чин өргөс болох гэж би. Чи их хэргийг бүтээх гэж байгаа ирэх үү? Ийм хүн шиг эргэлж чи битгий тэмцэх. Хэрвээ би чиний оронд байсан бол яах байсныг чи мэдмээр байна уу? Би огтхон ч эргэлзэхгүй. Чамайг алж ярих байсан. Чи намайг үнэхээр л өрөвдөж байгаа бол шууд хөлөөч гэсэн юм дий. Тэй, тэй. Удаан. Надаас ганц дэвэр сарахад харамлаад байгаа хэрэггүй дээ.
내 혹은 대무진에서 문 참다 댄드 말씀 비시비도? 자, 안드미. 미니 김 누구지 더 쳐드렸다. 이 오치르샤 탕구의 아름 고름 지구리 말단의 그 두지. 나든 더 완타. 저는 싸우긴 자도 세계에 다른 찬을 쥐었어. 바스 아름 호여 오긴 휴지기 적은 말고지. 다든 어떻게 조선 좀 더 쓴 어떤 말단의 구식성. 안드미, 어다 아이트. 미니 북닉 선 서울. 옥순 헌치 울츠 누구드만 도스무기 삼드쥬. 잠드 대게 도어로 야마라 후식도 아니오. 우니 순스 소순다 외드기 초무스길 쓰득 돈. 소스 가르가꾸이 후식이길 후스쥬 온다. 안드미. 지 남아이그 우린 비길 우뚱가라. 지 타든 어떡할 알드란 도어 소순 바트라 이리 외쓴 볼걸. 이 어린 배에 우뚱 가르고 야호. 안드미냐, 사형이 와라이다. 한탄. 한탄. 저희 두치대. 예, 야타르사. 한탄. 아니도 하충 알치, 나이스닉 물등이 옥조, 알튼 나면 알튼 반. 기호그니. 하충 알치, 어두울치. дөрвөн дүүгэн дагуулж ирээд одоо гурван дүүтэй харих болжээ. Хаача. Хэрэг явдлын юм болчихсан юм чинь. Та дүндөө жавсны хэрэггүй. Танд хийх явдал олон байна шүү. Тан хочир нарыг барьжирсан. Тантай уулзсан гэдэг билгүүтэйгээр хэлүүлээ. Та уулзах уу? Жи, уулзахгүй. Амин хэлтрүүлээд хаан таны бол зарцуулахад бэлэн гинэ. Хаан та.
тэднийг хэлтрүүлээч. Ийм нэг бэмэн үгэл үгэлдэж хэд гараа нь яаж амиг хуйж байна. Эднийг алтан нурууны тэнэмэл чөтгөр болгогдун. Зогсоораа! Дүүч, чи ахыйгаа үнэхээр хороо авах гэж үү? Чи амьд үлдэх санаатай байна уу? Би чиний авах чинь шүү дээ. Авах гэнэ? Цагаа тавьт хоёрын хооронд хов хутган алдцуулах гэж байхдаа авах ах гэдгийг та санаж байсан уу? Тэмүүдэн авгыг чинь харуун алхтаа авах ах гэдгийг сонсон гэж үү? Хаан эцгийн өштөн дайсантай хамсан бидний үнсэн товрог болохоор удаарын дайрч байхдаа одоо хэлж байгаа үгээ сонсон гэж үү? Өнөөдөр би аяар чинь цусан өшөөгөн авах болно. Байжараа! Наяа Жанжан! Өвөг дээцийнхээ нэрийг бодож энэ хоёрыг ямуух шиг цаадлан хороохгүй гэж хаан эзэн тушаалаа. Наяа Жанжан, эдний хамт нь үдтэй. Ялай гүсдэг. Oh.